Би тайгад минь гэсэн юм. Яг л чам шиг. Би чамд ястач юм болчаад үтчих чадна шүү. Хитээ хутлаач юу? Яр тушо. Би чи наврач гэж өрлөөд байна уу? Итгээ тух шатаж уу? Чи тайгад туурах. Тайгч нэгэр. Баатар. Хайра. Тэнгэрүүд амьч нь дэми үлдээ гэж үү? Заман чамайг хайшаач явуулахгүй.